chestnuts roasting. Jack Frost nipping at your nose. So I'm offering a simple phrase. Yo, what's up? TJ, man. 자 오늘도 이렇게 아니 럭키 이렇게 옆진 자 되게 저가 자기서 흩어진 거 같아 이거 또 애매 야란 신호가 이리서 가라 옆진 자 되게 아따 만나 이 드링 도는 차 공부 좀 해야 돼 오늘도 이렇게 뜰래 약 요기 그때 아 만나 이 내가 애매 거 심지어 맞노 자식자 또 내가 내 자가 말했니 뭐 되게 되게 자식자 나가 되게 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 뒤들이 굳이 선을 아 데리슨 манай нэгэн зүйл хатад одоо алтарч ютубер тиктокер ганаа ирсэн баа. Тэгээд өнөөдөр ганаатай уулзах болно. За тэгээд ямар ч гэсэн машинаа суугаад хөдөллөө эхлээд ганаатай очиж уулзцаа. За тэгээд өнөөдөр хамтлаг дуусна зэрэг. Йоо, за тэгэхээр хөдөллөө би ганцаараа явсаар байгаа энэ ганаагийн ирсэн байгаа машингийн үүдэнд ирсэн одоо тасчихгүй байж гин. Тэгээд ямар ч зүйл нэртэ би ихтэй амар хатраад ирсэн одоо уучлах болохгүй. Би бас нөгөө нэг шинэ газар болохоор дүүнэртээ бас жоохон бэлэг хайж явж байгаа жоохон оройтчлаа. Тэгээд ямар ч ихсэн одоо тэгээд хатарс би хатарчлаа. Тэгээд тийм их байна. Тэгээд ганаа гарч ирэхээр хэдүүлээ. Блог өргөжлөнө. За алдар тиктокер, ютубер ганаа тэр гарч ирж байна. Тэд энэ яг намайг болох гээлээ. Яа, за тэгэхээр нөгөө ад хүний чи машиндаа суулт. Миний машин орчихсон байлаа. Орчихсон байлаа. А ёо. Энэ бас энэ. Энэ. Манай ганаа. А юу яж байгаа? YouTube дээр бас блог хийж байгаа. Тэгээд энэ талаас үзэх хүсэх юм бол яг одоо энд гарч ирж байгаа YouTube channel болон энд гарч ирж байгаа Instagram-аар хараад дагараа. Тэгээд бид хоёр Starbucks дээрээ энийг юмд кофе авч өгөөс. Э ёо. Тэгээд нөгөө А нойрын салгидаагүй малгидаагүй гэдэг юм. Тэгээд бас нойрын За. Энэ хэсгийг энэ хэсэг катчин за. Дахиад хийх гэдэг. За. Тэгээд нойрын сэргээхийн тулд нэг кофе авч өгөө. Тэгээд хэдүүл энэ гой гой Christmas tree-нуудыг очиж үзэх болно. За тэгээд. Наа даваад өгнө. Мөргөлж. За ингээ хоёр цаг өөдөөсөө мөргөлж. Тэгээд энэ ганаг юм тоог олох юм гэсвэл энэ channel руу нараад үзээрэй. Тэгээд тоо яг одоо Starbucks дотор кофе уух гад захиалчаад энэ хүлээж байна. Тэгээд энэ намайг муудаад энийг гэж ахшиг байна. Чи юу гэдэг юм бэ? Юу гэчихвэ? За тэгээд хийж байгаа юм шиг. Баярлаа. Яа, ямар өнөө гэлцээ бүр. Баярлаа. Наа гой клип хийсэн. Би одоо өөрөө хийчих юм уу? Би өөрөө гой. Өө. Интро дээр би явна. Яг За яриад. Би ярих амарч. Миний блог гэж чамаг сонсч. За тэгээд энэ хүн сая блог асах гэж чи яа би харагдахгүй байх гэсэн. Угасаа тэгээ no light okay. Харин гэлээ болохоор өөрөө харагдахгүй байх гэсэн. Тэгэхээр би бол амар харагдчихсан. За би жоох юм ярих. За яриад. Энэ бүтгэв. За тэгэхээр хэдөтэй яг хамгийн ихний өнөөдөр бид нар 3 юм гацуур мод үзэх зорилготой байгаа. Тэгээд хамгийн ихнийх нь бол энэ байна. Тэгээд яг энд бол одоо харандаа байлаг байж байна. Тэгээд харандаагийн урдаас урд буюу одоо Америкийн White House-ийн яг урд байдаг жил болгон баригддаг юм мод байд. Тэгээд нэг жил болгон хэдэн оноос хойш жил ямар ч жил болгон уламжлал болгож барьда. Тэгээд энд энэ жил коронавитой байгаа ч гэсэн барьцаа. Одоо энэ нэг тойрлоо жижигэн моднууд байгаа ч дээ. Энд 50 ширхэг жижигэн мод байгаа заяо. Тэгээд энэ яадаг тавьбай гэхээр бүгдээрээ яг Америкийн state-уудын нэртэй гацуур мод байгаа. Оо. Одоо очиад хэдүүлээ. Юу вэ? Солиараа. Ойш яаж очих юм уу? Болно. Жахшаа бичих юм шиг. Аа, нэг яг аа. Асаа машаа давхгүй. Энэ бол Америк ок. Оо, би нэг Монголоос ирсэн. Тэ, энэ арт цаан жоохон гараад байна та.
Тэгээ хүмүүс л амар их юм гэдэг. Хүн болгоо масктай байгаа болохоор бас гайгүй. Тэгээ ер нь хүмүүсээс цайгаа бариад явцсан гайгүй хай гэж бодож байна. Тэгээ хийжээс уурав байх. За. Тэрэг дарах хэрэгтэй энэ дээ. Дарна. Тэгээд хоёул энд зогсож байгаа шүү. За тэгээд. Тэгээд нөгөө юу байсан бэхгүй үрдэн жил болохоор яг энэ ялкны энэ доор энэ хэсэгт тийм нэг галт хэрэг байд штэ. Галт хэрэг байсан. Тэгээд тэр галт хэрэг нарын нэмэлтэд байхгүй. За одоо энэ болохоор энэ жишээ нэг West Virginia гэдэг эм одоо энэ одоо хэдүүлээ энэ чинээс Washington DC Virginia болсон Seattle хэдүүлээ олно. Баа басна. State of Washington танах шүү. Хин. Ой, хий биш үү? Манай Washington гэнгүй танай. За хамгийн ихний газар нэг ийм газар байна аа. Ээ энд манай Virginia гэн газар байна. Би нөгөө энд Christmas өнгөрчөн болохоор хүмүүс амар баг байх гэж бодсон чинь стил хүмүүс амар их байна. Тэгээд би ингээд нөгөө бэлтгэл хийгээд бол яриад байгаа болохоор хүмүүс бас жоохон гайхаад надад хараад байна. Гэтэл яах вэ? Аа юу гэсэн. За ихний газар нэг имерх байла. За тэгээд цаашаа өөрчлөлөд явна. Оонцат. Энд хоёр нэг хэд хэдэн зураг даруулад энэ мэдрэмжтэй айнагаар нэг ганц хоёр инстаграмны зураг даруулъя гэж бодлоо. Би дарж игэн динжээрээ наваагаа. Тэгээ миний инстаграм яг энэгээр гарч байна. Миний инстаграм яг энд гарч байна. Яг энэ. Аа. Одоога миний инстаграм яг юм чи. Чи онцач. За хамаг ордуулээ. Наа гоёшлий гэсэн. Тэгээ би тав үргэж. Наа зэрэгтэй миний блог тий. Тий. Ее. За тэгээ дараагийн гатварлага явж гээ. Окей за. Нэр. Наа зодчих. Йоо арай. Сэлэрэт юм байна гэсэн чи би орол. Ата дараагийн гатварлага цагаан орны урд дээр цацалсаа явах гэж байна. За тэгээ саний энэ хажид л энэ гатварлага. Саний битрэний үзэн гатвар энэ дэж. Ни хардтанаас. Ой тэгээ надад цагаан ордон үзэх нь чи мөрөө атсан. Би чам Монголчуудын мэдээ цагаан ордны үзэл үү? Үгүй би жинхэнэ үзэн. Би яг энэ дэдэг White House гэдэг газрыг гараад үзүүлэх юм атсан байлаа. Хоёр байдаг гэсэн. Би нэг л ээ. Монгол капитал хийлээдэг санагдчихээн. Тэрийг хүмүүс цагаан ардэн гэдэг тоххой. За. Энд White House гэдэг нэг байна шүү. Цагаан ардэн? Ордон. Ордон ор ардэн. Ордон. Ардэн гэж ямар нэвс? Мэдгүйсэн ардэн. Би энэ хүмүүс яагаад хүмүүс явж шүү. Би арай хүмүүс явуулсангүй. Гарцаараа явуулсаж энэ юм уу? Саний гарц биш үү? Оо энэ хажилтан гэрэл гээд та. Найс. Тэгээд дараагийн байшлага. Өө би бүр хаагдсан. Өө чи бүр хаагдсан. Дараагийн байшлага ороод бичлэг хийх үү. Оо тэр цагаан ордог гинэ. За тэр алдарт одоо манай Трамп байсан одоо бол Байденгийн Байда Обагийн ажлын байр болсон. Трамп байгаа юм шүү. Одоо Трамп байгаад алд байсан гараагүй. Ой. Hello everybody. It's me again. Начинь яах вэ? Тийм үү? Би өөрөө орчих, өөрөө хамсаг. Тийм үү? Логонд би талцамж байна. За, бид машин аянд ингэ талцсан одоо тийш явна. Машин энэ дааж хартахгүй байна. Чиний яг гэрэл насах байгаа юм байна. Өөртөө би бол цаанаар гэж. Би хар маск үзсэн болоо тийш яав. За. Харамч. За одоо тийш нэг гацаа байх гэстэй. Бага бага гэж найдаж байгаа. Уг гэдэнд харагдаж байна. Тэнд нүдэнэ гэж харагдана. Тэгээд тийш очиод тэгээ улааг өргөлтөө. Minecraft дээр яг байхаар. Юу Minecraft дээр. За. За тэгэхээр бид нар яг цагаан ордын нөө хилээдээс юу нэр хүрээд ирлээ. Энэ ингээ өөр өөртөө яриад ингээ явж байна. Би ч өөр өөртөө яриад явж байна. Тэгээ хүмүүс харах юм бол яг хоёр утас очиод ингээ өөр өөртөө яриад явж байгаа юм шиг санагдаж байна. Гэтэ хамаагүй. Энд ийм нэг тогтмол бас үүдээ. Мөстдсөн байна. Тэгээ одоо энд бол манай одоо удахгүй манай байдах ажлын байр болох газар байна. Би чи юугаад намайг хавлаад байгаа юм бэ? Өө, энэ чамайг хавлаа гэж тий. Юу хит шотоо яриг баг. Юу юм бэ? Аа, за тэгээд энэ нөгөө хатар нь болохоор энэ жоо хот явахгүй аим. Гоо. Тэ наа. Оо, энэ хатар
За энэ газар болохоор цайны газрыг бодох юм бол яг арай шавар нарийнхан галбирлаг арай галбирлаг газар байгаа. Тэгээд энэ амар би бас хүмүүс амар агуулаа гэж бодсон ч гайгүй байна. I'm going to go to the house. Бори амар чанга яриад тэгээ миний баруун чих бол ерөнхийдөө бол би байна. Зааша одоо ингээд шууд ийшээ зүлгэн дээр гисэл ийшээ. Сайн. Тэгээ бэлэр. Тогач. За энд ингээд бас л хүмүүс ер нь их байна дөө. Тэгээ энд гоё нөө. Ийшээ ийшээ бол нь ингээд тийш очиад сууж болдгоо гэсэн шатгат дээр нь тэгээ одоо бол ийшээ явахыг хориглосон байна. Тэгээ бид нэр цагаан ордон биш энэ гацаар л ичих болоо. Надаа цагаан. Тэгээ танд хүний үсэг. Аа яг ингэж яг гэрлэн амар гоёлж. За нэг юм байна. Оо. Тийм байна. Чаарч зэрэг мөхөж та. За нэг юм. За тэгээ өнөөдөр хоёр дахь гацаар. Эний дараах нь миний хамгийн дуртай. Хамгийн сүүлд нь хамгийн гоёо харуулна. Тэгээ хамгийн ихнийх нь хоёр дахь гоё нэсэн. Миний хувьд бол энэ нь болохоор ерөнхийдөө сарахан дөрөв. Гэтэ гоё лөө. Яа нэг юм хөө. Яг бич яг а яг ингэсээр гэрлэн гэрч байна. За тэгээ дараахан гацуур туу юу да. За энэ нь нилээ их зураг авлаа сая. Яг нил зураг аваад байсан тэгээ болсон уу? Болсон. За дараагийн гацуур яваа. Яваа. Одоо сүйтэн. Гэтэ энэ хоёр хоёр гацралаар хоорондоо ойрхон байсан. А гэтэ дараах нь бас жоохон лээтэй. Жоохон явна. Аа задна гинэ. Яа энэ бүр нилээ юм катлах нэ. Тэгэд одоо баг дараагийн газартаа очиод баг явах. Би нэг машин барьж байгаа болохоор машин дотор яг нэг гоё юм ярьж байгаа. Тэгээ нөгөө гоё шигээр их энэ би өөрийгөө харуулж байгаа. Сайн сайтранга би нэг бол баг клип аа гэж хэлсэн. Өөрөөгөө ч бахах битсэн юм байна да. Нэг дөө бол энийг ингээд алхаа шүү. Долоохоо утлаарэ гэд хэлсэн. Тэндээс тэгэхэд энэ ард орхон хөдөлгөөн төсчихсэн. Яа чи энийг цаалт оруулах юм. За чиний нэг хоцолтой ч хараад та өнөөдөр яг юу хийсэн? Өнөөдөр гүчиг эзэн. Чи яа чиний гэж яа. Тэгээд энэ болтоноос брэнд гэсэн. Үу яа энэ юу нэг хит юм бэ гэж. Өнөөдөр трэг шүү. А teachers version аа. Teachers version аа хит юм бэ. Болтой дээрээс. Өнөөдөр өнөөдөр би аваа комана ээж аа. Билгийн замаар юм уу те? Билгийн замаар. Зүг. юм байна. Наа дэнцэн баярлаа. Хин ч хамаа дэмцсэн. Яа та сайцгаа хажуудалд өрлж өрлжсэн үү? Бичлэг чи битэн камерын урд ингэж үжиг лээ. Йоо, за за. Сайцгаа хажуудалд өрлж өрлөө. Мэдгүй шүү дээ юу ярих юм. За одоо бид нар бид нэг олноосаа явж байгаа юм шиг. Мэн хоёр аа.
хоёр андууд манай хоёр анд одоо юу л машинтаага паркинг орж ирээд зогсон байл. Тийм бичлэг хийж байхад надад юм сороод их юм хийсэн юм бэ. Надад энэ нэр авах гэсэн шүү. Дараа мөнгө амгасан. Дугаа хагачаа. Бичлэг дээр тэгж хэлчихсэн нь. Ингээ наваа дандаа зайна яваа тагаа. Эмчлэн дээр над тагнаад татсан гэснээс өөдөөс хэрэлдэв. За тэгэхээр одоо хитэл ингэнэ. За ямарсан машинаас гараад. А одоо энд нэг гой гой газар байна. Юу? За паркингнаас гараад ирсэн. Одоо өш бит би өрдөн жил хиндэрхтэй яг энд машин тавьсан шүү дээ. Оо, энэ ямар гоё. Тайлш. За одоо энд гацаар моднаас ялчихэд байгаа. Гацаар моднаас гаднаас өшөө хөөх юмнууд байдаг. Гэтэ өнөөдөр бол хайцсангүй энд амар их цагдаа нартай. Манай гэрсний мэдсэн юм шиг байна. Яа! За одоо ийшээ нэг гоё байгаа. Та хэрэг таард үзүүлнэ. За тэгээ миний яриадээс гацаар энэ яг. Та нар тэгэхээр энд ийм. Ойрт тахаар амар гоё том зоё. Тэгээд бид л ойрт үз. Бид би өөрөө хүмүүсийг ойрт л шүү. Өөрөө хүмүүсийг ойрт та. Яг ингээд асаад яваа хүм өрөх юм байна. Камера эргүүлээ тарас. За. За нэг ийм газар байна. National Harbor гэдэг. Энд ийм нэг уул нь хор цасмаас оруулаад байдаг. Энд чинь оролцоогүй сайн мэдэхгүй байна. За. Энэ асыг хараад ажиллаж байгаагүй сайн мэдэхгүй байна. За, энэ байна да. Энэ яг миний хамгийн татгалзах зүйл. Баас та. Баяр. Ачаа. Ингээд нэг хэд минутын зайтай юу авдаг вэ? Нэг шоу маяг юм авдаг байхгүй. Тэгээ тэрийг надад одохгүй гэсэн зүйл. Аха. Тэгээд энд цас ард яваа болно. Энэ жил орж байгаагүй сайн мэдэхгүй байна. Хойсон тас уу. За нөгөө миний яриадээс үйл ажиллагаа нь одоо эхэлж байна. Гэтэл энэ цас хорхоордог болохоор гоё юм аа. Тэнцээс ингээ хуран цас орж байна. Гэтэл хуран ч ихсэн гоё санагдаж байна. Монголд бол гой байх цас ордог. Энд чинь ямар цас ордог юм бэ? Тэ сайхан нэг цас орсон л доо. Ардаас нь бороо оруулах байхгүй л гэсэн. Тэгвэл энэ атлан хамт тэгээд энэ хоёр бүр айн гой. Перфект. Яг битрэ дэш явахгүй цааш яваад тахаа. Бид бил адааш явлаа. Эмэр тастартай тав. Хэрчсэн. Чархаад байдаг. Яа энэ яг аймар гоё яг тасаад байна. Сасан биш ингээ салхи туугаад яваад та. Оо яг ингэ л яваад.
Яасан таан сият тийм гоцор байж байгаа. Яг то мэдгүй. Тэгвэл яг цас нь яг хэрэг яг жинхэнэ цас байсан бол аяр бай. Be sure to catch it again every 30 minutes. Yeah, every 30 minutes. What's meant to stay and savor more of what national. Hello, Epic Puppy. That can be. We don't talk about the dog. That's not about the dog. That's not about the dog. It's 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 not about the dog. Энэ дараа би бол багхгүй. Хөлтөөд бол гар нуугаа мэдхээсэн. Би үүг одоо одоо хөлтөж хийжээ. Тэгээ багийн гац хөлтөө. За тэл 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 тэл. Би энэ ганцаараа гоё. Зэ түүний. Тэгээд аа. Өөд байгаа биш. Өөд байхгүй штэ. За тэгээд аа за би энд одоо өөрийгөө сурчлаа ч явах гэж наваа үсээ өмнө мэддэг. Тэгэхээр үсэ та. За тэгээд тийм өнөөдөр үзсэн 3 гац уур бол. Эхнийх нь надад амар гоё өнгөтэй, гоё байсан. Тэгээд хоёрдог нь хоёрдог нь үзлээ. Хөө хоёрдог нь ямар гац уур үзлээ. Хоёрдог нь цагаан. Аа тийм цагаан дээр урд гэдэг гац уур амар гоё байсан. Урд нь бас бүр янзтай байсан. Хоромт тасан. Юу би яаж хэлчихэ чам би хэлчих өөр. За тийм. Аа өөр хэлчих чадах юм чи. Наад зах нь миний бодлоо яагаад чи үзлээ. Яа тийм. Өнөөдөр тийж энэ нэрээ iPhone хөө тэр хөө юу. Өнөөдөр тийж энэ нэрээ. Өнөөдөр DJ яа. Өнөөдөр шээ. Би яа өнөөдөр даваад. Тэд шинэ ноц авсан байлээ. Одоо минийх болно уу тах уу? Өнөөдөр нэрээ. Гэт чугаад өгөө. Гэвэн аа. Дараагийнхан гац байгаад. Дараагийн гатрыг жоо та ажиллая. Хаад идэхгүй юм уу? Аа за. Аа шууд ингэж ажиллаа. Аа яа. За. За тэр манай ажил дээр ирсэн. Тэгээ ажиллаа танилцуулганга хол орч тийм үү гэж бодлоо. Тэгээд би өнөөдөр стран орё гэсэн чинь шууд ажиллаа орох. За ёо ингэрийг. Ямар нэгэн тохиолдолд танай ажил дээр ч л явъя гэдэг. Тэгээд одоо манай ажил дээр ирсэн. Тэгээд нэг хоолнд даа нэг ганц удаа даа. Дараа намаа даа гэж бас найдаж байгаа. За тэгээд ажил руу гээд ресторан дээр гоороод влог оруулчихъя. Йоо, за тэр манай ажилд ороод ирсэн. Хоолоо дахиад чад. Тэсрэлт дахиад чад. Үлээгээ сууж байна. Тэгээ намайг хурд хин яндатаа үрцгээ. Тэгээ. За. Нэг хоёр мураа э. Е. За, хураар. За. Хураар. Йоо, яа мураа э. За. За, нэг нэг. Тэгээ нэг хоёр мураа э. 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 Е. За, хоёр нэг зүг. За. Нэг мураа э. Йоо. Би аа сайт дээр бичлэгэлгээс өмнө би нэг ялцсан байсан гэх юм. Ялцсан. Одоо хайлтад авчих шүү. За нэг хоёр ороо. Нэг хоёр ороо ингэж. Яг гораар үзгээ. За. За ирдэг. За. Юу? Гороо нэг. За зүгээр тийм би хураа хадсан жоохон энэ удаа жоохон өрөвдөөд болчихлаа. Яа ч ингэж бодлоо ч гэдэг. Яа, шууд үтчих юм уу? А шууд энэ дээр шууд. За, нэг юм хөөнэ. За, тэгээд ер нь хоолнд орчоод тэгээд энэчээс гараад энийг гэртэнд хүргэж өгөх юм автал суугаарч юм. Батлаа, энийг гэртэнд хүргэж өгөөд тэгээд ер нь өнөөдрийн цаг өндөрлөх болно. За, тэгээд. Тэгээд натар үтэн. Хайц гадаа чи. За, тийм хөөн тэгээд Асаад байгаа юм уу заавал? Үгүй асахгүй юу яасан? 2 hours later. За, тэгээд хаал ирсэн бай. Энэ даса би шпагетти идэхэд зөксөн. Би одоо өөрөө болохоор пицца идэж гээ. Тэгээд энэ хаал болохоор би өөртөө ямар хаал цагаас мэдгүй тэгээд багмалтай шууд пицца цэгэлж таа. Тэгээд ганцаараа багхгүй байна. За тэгээд би бүр аим гоё өнгөрч гээ. Эс маркет баа. Ой, заач. За за тэгээд хоолоо идчихэж байгаа танаас хардаад явах уу тэгээд хоолоо иж дуусаад цаг өрөвчлээ. Бай. За. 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 Хоолоо төд гизээ төд идчихээ да. Энд чи амар идсэн юм байна уу? Тэгээд ямарсан бүр дүүртэй идчихээд гараад ирлээ. Тэгээд өнөөдөр ямар ч хэвсэн айлс гэмүү. Энэ авир явах амар гоё
явлаа. Тэгээ ямар ч гэсэн үзүүлэх юм надад бүгд нь үзүүлсэн бахаар өнөөр гоё байна. Антай байсангүй. Антай тодогч аим гоё ясаа. Тэгээ гацсан моднууд нь аим гоё. За тэгээд ямар ч гэсэн өнөөдрийн блог хараагүй өндөрч бараагүй гэхдээ ерөнхийдөө өндөрч чарлуугаа хаан хадлж байна. Оо тийм үү? Аа үгүй ч гэсэн. Оруулаа. За тэгээд одоо энэ бол танда гейм юмчлэг оруулах тэг блог хийж үзэг болох шаан туршлахгүй гэж магадгүй. Тэгээд бийц мас туршлахгүй. Тэгээд бид хоёрыг алгараа. Тийм би бол ерөнхийдөө блог гэдэг нь яг түүхэндээ миний хувьд гол блог гэнд орох гэж байна. А энэ хүн их ч нэг алдарт блог гэх юм болохоор энэ хүн бол амархан байх хэрэг надад. Оо арай арай. Яа, би нар та бинг камер салганаад чинь арай арай хүүхт юм байна уусаа. Тийм тийм машин дасаа. Йоо. За ачаа. За. За тэгээд энэний ганагийн гэртний өрөө дээр чинь одоо энийг оруулж байна. Тэгээд байна. Өөр бас дагаж байна. За тэгээд энийг одоо ингэж оруулаад ямар ч гэсэн өнөөдрийн блог аль бие ясаа энэ төрөйд өндөрлөе гэж бодож байна. Тэгээд өнөөдөр яг хамт өнгөрөөс та бүхэнд баярлалаа. Бичлэг бас дуустал нь үзсэн үнэхээр их баярлалаа. Тэгээд яг одоо энд Ганагийн YouTube channel харин энд болох Instagram нь гарч ирж байгаа болохоор хоёулаа гөрөн ороод follow subscribe дээр хавд юм байна. Тэгээд гарч болох уу? Аа за за за. За тэгээд яг энд болоо миний Instagram утас бас гарч байгаа. Тэгээд ороод Араа subscribe share фото дараа тэгээ миний YouTube channel-ыг subscribe хараахан дээр зэмжээгүй яг удаа subscribe чи дараа тажилт нэг хонхиг дарснаар миний дараа дараа зэмжлэг notification дээр очих байх шүү. За тэгээд өнөөдрийн vlog нэг юм байлаа. Тэгээд шинэ жилийн гоё урамсалд оролцсон гэдэгт итгэлтэй байна. Тэгээд peace out. Дараа дараа чи сонирхолтой байх шиг утасгай. Тийж байлаа. Bye. Зэг тэгэхээр бичлээ дуустал үзэн танд үнхээр баярлалаа. Өнөөдрийн vlog танд таалагдсан гэдэгт үнхээр их итгэлтэй байна. За тэгээд бичлэгийн төгсгөл нэг тодорхой төгсгөл хэлгээд би болон ганаад хоёр бол зөв цэвэр найзууд буюу андуудын харилцаатай болохоор үүнийг буруугаар битгий ойлгосоо гэж та бүхнээсээ хүсэж байна. За тэгээд уг бичлэг нь бас жоохон харанхуу ер нь орой хийгдсэн болохоор зарим нэг газраа жоохон нэгтэршил муутай бичигдсэн байлээ. Үүнээс сүлжлээ чим. Тэгээд ямар ч юм цааш тулам хичээгээд влогуудаа сайжруулах явах болно. За тэгээд бүгд та үзсэн бүхэмсд нь шинэ жилийн байд минь дэхүрий. Тэгээд үлээ 2021 онд Celeplay батан өргөх зорилготойгоор орхолно. За тэгээд шинэ онд уулзцай. Тэж байла. Peace out.